Энэ удаагийнхаа бичлэгээр та нарын сайн мэдэх YouTube байгаа штэ. Эсвэл Facebook бас юу юу ч байж болно. Тэрнийхээ логон дээр нь ийм зураг тавьж болох шүү. Тэгээд тийм зургийнхаа нафид би тийм лого тэр за энэ хардаа e-sport лого гэж тавиад. Тэнгүүд би нэг Ace гэж хайж утсан. Ace гэ баахан гараад ирж байгаа юм. Амар их гарч. Эсвэл та нар энийг ингэж сольж болно. Харж заяа. За гал гэж бичээд. Гал. Тэг ингээ гараад ирж байгаа ч. За байж Монгол болгож болдог л. Болд шүү дээ. Гал. Ингээд үз. Ингээ гараад ирж байгаа ч. Тэгээд ийм ийм юм бэ. Эсвэл эдгээр хүмүүсээс сонгож бол ийм юм. Гал гэдэг юм чөтгөр байна шүү. Та нар мэдэх юм. Энэ байна, энэ байна. Тэгээд ингээд бичгээд ямар ч хүссэн лого хийж болно. Тэгээд за би та харуулъя. Энэ дээр дараа stroke ингээд хөдөлгөж болно. Гал дээр гарч. Ингээд тэгээд хүүх болгодог тэ. Тэнгүүтээ мэ текст ийм болгоод ийм ийм баахан зурагч болгож болж байна. За тэнгүүтээ энэ энэ аут хойдлын хүрийг нь ийм ингээ хар болгож хойдож болно. Эсвэл энэ шиг ингээд идэвхжүүлж болно. Энэ жоохон гатаад байна. За background хойдлого нь өнгө сольж болно. Эсвэл бүр ингээ хойшлуулангууд ийм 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 өнгө мөнгө байгаад. Яга байр мэрийг бол үсүүдээ яаж сольж болно. Ингээ сольж болно. Ямар гоё бат. Тийм болохоор энэ иймэрхүү юугаар хийсэн болохоор миний юу мэддэг хатаа тэ Ace гэсэн нэртэй Аки гэдэг YouTube сувгаа та нар тарлаа. Юу вэ? За чи guys сууглуугаар миний зургийг авч болно Ace гэсэн. Ийм зураг нь ийм Ace гэсэн би өөрөө янзлж байгаа хийсэн зураг нь. Guys би танаас нэг л сапа дарахгүй үзэхгүй зүгээр дараад үзчих гууж гууж гурван л үзлээ гэсэн. Одоо энэ бичлэгтээ дөрөв төгөө гэсэн. Тийм болохоор тэгээд өөр YouTube-ээс юуны хэрэг байна? Эсвэл юу ямар юмар бичлэг хийдэг те? Яаж YouTube хийх, ямар нэр сувгаа үржлэн үржлэг, зураг мөр хийх мэх гээд тийм асуудал гарвал нэлээ гэсэн. Тэгээд guys уг нь би уг нь бичлэг оруулах гад байгаа. Тэгээ нэг цагаан сарын юуны видео гарах спешиал видео гаргах гад байгаа. Тэгээд guys тэгээд идэвхтэй байгаарай. Тэгээд тэр спешиал видео гаргавал тэлээд гаргахгүй даа тэлээд юу. Тэгээд өөр тийм юм асуудал байлээ. Тийм ийм лого хийж болно. Тэр заяа guys. Би тэгээд өөрөөсөө тэгээд ийм зааварчилгаа гаргаж байгаа. Асуух юм байвал асуур заяа guys. Тэгээд лайк заавал дараарай. Тэгээд дараа